Би өстө чамайг арай чи юм гэж бодсонгүй заа юу. Удахгүй барьж аваад нүдэх юм байна л да намайг. Элэг өрж байгаа байхгүй, элэг өрж байгаа чам хэцэгч хийж галуулна заа юу чамайг би. Байна уу? За энэ хүүхэд чинь хар даа. Удахгүй намайг барьж аваад нүдчих юм байна л да. Тийм юм билээ, ийм юм билээ, тийм юм билээ, ийм юм билээ. Хөө юу яасан гэж. Би хаагур дэмий тэнсэн гинэ хэдэн үг хэлсэн чинь ядаргаатай ингэнэ намайг. Төрсөн ээжийг ядаргаатай байх тийм. Ирээд тусыг холиодох л доо чи. За хурдал хурдал хурдал. Халуулна заа юу чамайг би. Хичээл сургууль чинь юу болж байна? А? Үхсэн хогч байна уу? Аа сайн байна уу Сарандаа багшаа. Аа манай энэ Эрхмээгийн хичээл ном юу болж байна? Өө за. Мм. Би энэ сонсоо сууж та speaker дээр нь яриад хэлээд өгөөч. Эрхмээ байна уу миний хөө? Тэр сүүлийн хэдэн давтлага өдөр яагаад ирээгүй вэ миний хөө? Яагаад тасалчваа? Битгий сагс тоглоо гадаргүй гэдэлтэй миний хөө. Ойлгосон уу? Яг тэгж байгаа. Аа тий. Мм. За. Өөр сонин сайхан багшаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй багшаа. Тэр теле нь хаана вэ? Сүүл зодоод хаана телег нь тавилаа? Авчилж алуулна даа чамайг заа яа. Аа миний хөө хаана явна? Хөө чи гараагүй штэ чи. За ээж нь унтахгүй хүлээж ий заа яа. Нандин хүлээтэсэ. Байна уу? Хүш ээж нь ерөөсөө яваад очив. Чи хоолунд идсэн юм уу? Би нэг бууж өгчлээ яваад очиж эгнэд гээс. Юунд нь ичдэг юм? Зүгээр яваад очиад өгчөл нууцаар авчаал арчаач тэ чи гадаа. А байна уу миний хөө? Хөрөнх аймар сонин дугуйраад ах юм миний хөө. Миний хөө хаана юм? Аа за. А байна уу? Аа ээж нь андуураа залгах чинь дарагдаад. Миний хөө хаана юм аа? Байна уу миний хөө? Чи сая хаалга тогшсон уу? Яана ямар аймар юм бэ? Хаалга өстө чанга балбаж байгаа л нэг хөө. Цаашаа яваад өглөө одоо ээж нь жоохон айгаа л байна харин тийм. Байна уу? Ээж нь байн байн залгаад байгаа дуучлаар ээж нь зурагтын юуг олдог вэ? Яг одоо ирэхгүй бол ээжийг чинь барьцаалсан. Яна миний фэн Урдан ир. Би чам Ээ за ээж нэ ээж нэ. Нэг ордон ирэхгүй бол энэ айгаад байна ээж. Юу ядаргаатай гэж ээжийг. За. Чи тэр гэрлийнхэн хүүхдүүдийг харсан уу? Би нэг гэр лүү нь яваад орсон бүр. Хичээлийн ширээн дээрээс өнгийхгүй юм. Нам шахаас хоёр юм. Хөрөгч мөрөгчөн дээрээ 0 мойлдоо бүгдэнд нь ингээ англи үгнүүдийг чи янз янзаар ингээд ингээ бичи бичи наац. Өн өнгийн цаасан дээр. Чи тэгэл гадуур сагс тоглосон. Биеийн жаргал хөсөн байх юм. Тэр гэрлээгийн хүүхдүүд аягүй мундаг шүү дээ. Эцэг эхтэй сая сүүлд шүүб аваад өгсөн биш үү. Одоо галаагийн хүүхдүүд шиг болчих юм. Чихний цонх уяал, архи тар суугаал, тамхи түрүү татаал. Тэр чиний ирээдүй бол ёстой ойрхон байгаа шүү. Ингээд дайшуулж чадаа зүгээр. Гэрлээгийн хүүхдүүд бүгдээрээ сургууль солио төгссөн. Инженер болно, нэг нь эмч болно гэсэн гүйж явна л шүү дээ. Юу бодож чинь чи? Жүжигчин бол. Хаа? Энэ Гүпина мупина энэ суваа эри шиг жүжигчин болдгоо юм бол. Чи ядаж тэр сувдаагийн хүүхдүүд шиг байгаа чи. Суралга нь авахгүй юм гэхэд хүмүүжил нэмэр шүү дээ. Хөө тэр сувдаагийн хүүхдүүд ёстой юм хэлэхгүй урдуур нь орж бялтгануулаад зүгээр. Тэр сувдаагийн охидуудыг харсан уу чи? Сүүлд тэр төгсөлтийн баяраараа сургуулийн хүүхдүүдийг медаль ингээд шилдэг хүүхдүүдийг ингээд цуглуулсан чинь уйлаад зогсоосон чинь яасан бэ? чи яагаад уйлаад байгаа юм бэ гэж багш нь асуусан чинь медалаа даахгүй уйлж ийн гэж шүү дээ. Айт багч яасан гоё үнэр оруулсан. Тэгээ ингээ хувцас хунарыг угаагаа тавихаар битгий заваартуулаад бай. Тэгээ вайтаа тулдаал ард нь гарч байна. Гэрлээгийн хүүхдүүдийг хар. Өглөө секс дугууланд явж байна. Өглөө босоод ээждээ цайг нь чанаад өгдөг гэж байна. Оройн толгойг нь бариад өгдөг гэж байна. Унтахад нь хөлийг хучаад өгдөг гэж байна. Тэгэхээр та яаж юм? Бэлэн хоол идчихээл, онгоц алдаж хэвтэл үд хүртэл унтаал, үхрийн дуунаар сэрээл сүүлд тэр сувдаатай уулзсан бүр ичих нүрээ элгэндээ наалаа зүгээр. Чамайг чи магтах юм олдохгүй юм. Ээж. Манай ангийнх нэг хуримтлалын мөнгө нэхэд ах юм. Тэр чинь алдах эцэгтэй л. Ээж гоо цөөн хэлдэг. Үгүй чи тэр ааваасаа асуу. Аав юу идэх ингээ асуу. Тэр аав чинь мэдчих. Хос багана чи бид хоёроо. Эцэг чи одоо юм боддох юм уу яадаг юм? Ээж манай ангийнхан бас зугаална гинэ. Хоногоор явна. Тэгээд та зөвшөөрөх юм уу? Чи тэр аав мавтайгаа л ярьцгаая. Аав хэзээ ирэх юм бол? Үгүй ээ, эцэг чи одоо хэдээс ирэх юм, хэдэн цагт ирэх юм, хэзээ ажил нь дууссан гэхээр худлаа нэрэл алга болчих. Тэр бог дууссан байлээ, тэр вайт дууссан, аав та бог захиарай зүгээр. Аавын дугаар хэдэн лээ. Мэдэхгүй тэр ааваас асуу. Мэдэхгүй наа чи аав чи идэх юм идэхгүй юм уу чи ааваас асуу. 5000 төгрөг өгч. Ааваасаа залгаад асуул та чи. Танд ер нь мэддэг юм байна уу? Мэдэхгүй тэр ааваас асуу. Аав чи л мэдчих. Та нэг өөрөө дур мэдээ шийдэд нэг шийдвэр хэлчих л дээ. Яа шиг зүр аав чи ирээ зүүр арилж чарлаа уурлаад өстө боо юм л. Ааваас асуу. Танай ангийн гэрлээ чинь жирэмсэн болсон гэж штэ. Тийм үү? Аа штэ. За та яаж мэдээд байгаа юм? Манай сувдаагийн эмнэлэг дээр очисон байлээ. Ээжийг минь яаж мэднэ? Танай тэр биеийн тамирын багш чинь сургуулийн эмчтэйгээ сууж байгаа юм биш үү? Танай ангийн галаа чинь хулгай хийж байгаа баригдсан биш үү? Тийм үү? Аймар ууз. Манай энэ хэрэглээд байгаа white гэ бок шүү дээ, ээжийнхэн хэрэглээд байгаа айгүй сайн бок ингэж шүү дээ. Тэг ингээд ер нь миний хүү явандаа тамхи түрүүгээ болимоор юм шиг байна. Тамхи чи аймар хортой гэж шүү дээ миний хүү. Та яаж мэдчих мэдэн шүү дээ. Пиво ууж үзсэн сурагтай л шүү танай ангийнхан тийм. Та яаж мэдээд байгаа? Сонирхож уулгүй яах вэ гэхдээ тэр муухай юм шүү заяа, хоол юм шүү заяа. Миний хүү тэр эргэлзээд байхгүй Анукан зүгээр юм шүү хоёр охины чинь. Юу Анука? Чиний харьцаад байгаа хоёр охины чинь. Анука Сувдаа хоёр чинь. Та яаж намайг харьцаж байгааг мэдсэн юм? Ээж нь судлаад үзсэн чинь Анукагийнх чинь ар гэр сайтай. Удам угсаа их зүгээр юм билээ. Аав нь сүүлд 600 авцсан билээ Анукагийн чинь аав нь тэр тав талаа шинжилээд. Сувдаа мэдэхгүй нүүр амаа жардайтал бодсон байгаа эвдэрсэн охин байл шүү дээ. Тэр Анукатайгаа. Тэгээд ээж нь баяр хүргэе. Яасан юм? Анука нь жирэмсэн гэж хэлээ шүү. Хамт ийнхоо оръё заа юу. Та яаж мэдээд байгаа юм бэ? Яг үү тэр миний хүн чинь аль дээр нэг галаагийн тоног гараа явсан. Анука хураг бажигдаа явцсан байлээ шүү дээ. Айгүй хөөрхөн. Яг тэр үед нь аав нь алтныхаа уурхайгаар явж таарад ээж нь томилолтоор Франц руу явж таарсан байгаа байхгүй. Та одоо намайг дагаад идэх юм уу? Юу гэж ээж чинь дагаж идэх юм мэдэх юм а мэдэн шүү дээ цаа чи. Чи намайг зүгээр л гэртээ ингээл сууж идэг авгаа гэж бодоогүй зү. Юу хийж байгаа ээж? Өө миний хөө ээж нь хевсээ угаагаад. Өнөөдрийн шавар шалбаагтаа зурж. Жоо өнгө орцсон байгаа юм шүү. Харин тий өмнө ямар байсан хевс ямар болж чинь хардаа чи. Аа харин тийм. Энэ White Box чи айгүй амар юм аа. Үнэн нь айгүй боломжийн мөртлөө хэр тол биш сайхан арилгачих юм. Ээжийн гар хуруунд харьцаад авахгүй амар юм байна энэ зүгээр. Аа за тэгвэл дахиад нэг нэмээд авчихгүй юу? Өө ээж энэ нойтон байгаа юм уу? Өө. Чи нойтон биш тий шал нойтон биш тий. Хүү ээж. Энэ ширээн дээрсэн бичиг баримт яатсан юм? Ямар бичиг баримт байсан? Үгүй энэ нэг А4-ийн цагаан бичиг баримт байсан шүү дээ. Өө хог гэж одоо хаячихсан шүү дээ. Юу байсан юм? Та ч одоо тэнэг юм уу? Би чи 7 хоног хөөцөлдөж нэг хүнтэй гэрээ хийгээд хүрч ирсэн шүү дээ би. Тэгэл энэ уншдаггүй юм уу та? Мэдрэл чинь зүгээр үү? Хэзээ хаясан юм? Өглөө. Өө гайгүй. Дахиж очиж гэрээ хийх юм байна л да одоо. Гайгүй юм би. Ээжигээ уучлаарай миний хөө. Хог ачаад явцсан байж тээ ээж. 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 Сэрэлтээ ээж. Ээж. Яах вэ? Ээж. Та сэрэлтээ ээж. Ээж. За ээж пранк хийсэн юм аа. Пранк хийсэн. Та тэнэг юм уу? Ийм юмар тоглоод байхдаа яадаг юм? Яа гарч гар ямар өвдсөн. Яа. Гар бадаартлаа өвдсөн шүү дээ ээж. Ямар уддаг юм бэ чи? Яа. Ийм юмар тоглоод байхдаа яадаг да? Пранк хийсэн юм аа. Ээж фэйсбүүкээр харж байгаа пранк хийсэн юм аа. Буруу юм хийчих үү чи. Уйлаад тахгүй байдаг юм чи. Миний хүү чи ээжтэй хайртай л юм биш үү миний хүү чи. Хайртай байлгүй яадаг юм? Тэгээ яагаад ээж рүүгээ байн байн уурлаад орилоод хайгаад идэх юм бэ? Дахиж ингэж тоглохгүй шүү та. За. Ээж. За ээж нь Ээж. Сая муухай үг хэлсэнд уучлаарай. Миний хүү чи муу санаж хэлэх биш дээ ээжд. Зүгээр хүнийг алдчихж болно, амьдруулж болно гэж цаагуур чи яриад байгаа штэ миний хүү. За нааш миний хүү. Үү айлгая.